Өөр азрын шар гэдэг зохиолтой аль ичнээ мэддэг байсан. Нилийн алдартай зохиол тэгээд яг оюутан цагт ер нь оюутны ажиллаар хүүхдүүд бас нилийн ажилдаг сургуулддаг. Миний хувьд болохоор шар гэгээ зохиолыг болохоор Төв аймгийн Монгол Турхт театрт байхад манай анги хамт олон бол нэг удаа тавьжсэн. Тэгээд өнгөрсөн жил гэгээ муузаад нэр дэвшээд тий тэр наадамд оролцсожсэн. Тэгээд ер нь бол энэ жүжигээ маш сайн мэднэ. Гэхдээ харамсалтай нь болохоор яг жүжигийн одоо сонгон шалгаруулалт одоо жүжигийн одоо дүрээ сонгож авч явахад нь би нэг хувийн шалтгаанаар ажил дээр эцүү байсан. Тэгээд тэр үед энэ жүжигэнд орч чадаагүй. Тэгээд одоо ингээд ангийнхаа хүүхдийг найруулж байгаа шар гэгээгээд энэ кино зохиолт одоо хажидын дүүлд орж байгаа нь ягаад ч юм ин зохиолттой холбогдох байсан юм шиг тий нэг тийм илэвшээдийн ч юм уу эсвэл энд орсон бол гоёдоо гэж бодож исэн тэр бодлын маань цайруулж байгаа ч юм шиг тийм мэдрэмж төрж байна. Ээж хүү хоёр аав да цай чинь ч өөхгүй юм. Тийм ээ. Аав одоо хоёр цанга таа өрхвэд. Миний хүү. Ер нь бол дүрдээ маш туртай байгаа. Тэгээд ер нь жоохон бас айцтай. Ягаад гэхээр одоо тэг кинон гарахаар хүмүүс харах бах. Тэгээд аль болох жоохон Монгол хүний сэтгэлийн хат гэдэг талаас нь одоо завлан бэрхшээлийг Монгол хүн чинь тийм нэг ингээл ойрлж хашхраад ууйлж дуулаад тийм хүн болгонд очиж завлонгоо таачаад идэггүй нэг тийм дотроо шатаж дотроо гонгилж дотроо бүх юмыг ингээд тунгааж нэг тийм ууж ухаанаар шийддэг юм шиг яагаад ч юм санагддаг нэг тийм сэтгэлийн тэнхээтэй байсан юм шиг яг тэр талаас нь л үзүүлэхийг зорж ажиллана даа гэх. Тэгээд нэг тийм сайхан ч газар ирлээ, сайхан ч хамт олонтой очлаа. Тэгээд маш сайхан бүтээл гарах болов гэж найдсан да. Шар гэгээ уран сайхны кинога Innovation, Dish, Look TV, Sky Media, Go Plus, Voo, Home Media-гийн видео сангуудаас хүлээн авч үзээрэй.